Америкийн соёл урлагийн салбар нийтдээ 730 тэрбум Америк доллар буюу Америкийн дотоодын нийт бүтээгдэхүүний 4.2%-ийг бүрдүүлдэг. Энэ нь зам тээвэр, аялал жуулчлал, хөдөө аж ахуйн салбараас давсан эдийн засгийн өрнөлөөг үзүүлж, Америкийн хөдөлмөрийн зах зээлд 4.8 сая ажлын байрыг бий болгосон байна. Латин Америкийн соёл урлагийн бүтээлч үйлдвэрлэлийн салбар нь бүс нутгийн дотоодын нийт бүтээгдэхүүний 2-7%-ийг бүрдүүлж, хөдөлмөрийн зах зээлийн 5-11%-ийг ажлын байраар хангадаг байна. Европын Холбооны соёл урлагийн бүтээлч үйлдвэрлэлийн салбар нь дотоодын нийт бүтээгдэхүүний 4.2%-ийг буюу 535.9 тэрбум фунт стерлингийг бүрдүүлж, 7 сая ажлын байр бий болгожээ. Энэ нь хүнс, ус ундаа үйлдвэрлэлийн салбартаа эн тэнцүү. Харин автомашины үйлдвэрлэлийн салбраас 2.5 дахин илүү ажлын байраар зах зээлийг хангадаг байна. Харин ажлын байрны зах зээлийн дийлэнх хувийг залуучууд 41.4%-тай эзэлж хөдөлмөр эрхэлдэг байна. Аз номхон далайн орны соёл урлагийн бүтээлч үйлдвэрлэлийн салбар 743 тэрбум Америк долларын орлогыг бий болгож 12.7 сая ажлын байрыг бий болгожээ. Тос бус нутгийн гишүүн орнуудын тэргүүлэх соёл урлагийн салбар нь энтхэг кино урлаг, Австрал тайз дэлгэцийн урлаг, Япон уран барилга, Хятад кино театр, 2020 он гэхэд дэлхийн хамгийн том кино урлагийн зах зээлийг бий болгоно. Өмнөд Солонгос хөгжим телевизийн салбар багтаж байна. Монгол улсад соёл урлагийн нийтдээ 831 байгууллага үйл ажиллагаа явуулж, 6813 хүн ажиллаж, улсын хэмжээнд ажиллах хүчний 161%-ийг ажлын байраар хангадаг байна. Монгол улсын соёл урлагийн бүтээлч үйлдвэрлэлийн салбар нь дотоодын нийт бүтээгдэхүүний 1.4%-ийг бүрдүүлдэг. Харин нэг жилд соёл урлагийн байгууллагаар үйлчлүүлж байгаа хүний тоо 8,618,500 байна. Монголын урлагийн зөвлөл нь өнгөрсөн хугацаанд Монгол улсын соёл урлагийн салбарыг дэмжихэд нийтдээ 6.2 сая Америк долларын хөрөнгө оруулалтыг хийсэн бөгөөд нийтдээ 672 сая төгрөгийн татварыг төвлөрүүлэн төлж 1,065 ажлын байрыг бий болгосон байна. Соёл урлагийн салбар нь эдийн засгийн өрнөлөөнөөс гадна үндэсний аюулгүй байдал, эв нэгдэл, итгэл үнэмшил, боловсрал, өөрчлөлт, шинжилэлт, хөгжил дэвшлийн нэг хэсэг мөн үү? Бид урлагийн үндсэнийг юугаар тодорхойлох вэ? Та урлагийг хэрхэн үнэлдэг вэ?